байна. Сурагчнаас минь нуртаж байгаа болохоо. Ирч хүчтэй ургаш тимүүлэг тэр нэгэн зүй. Ингийн биш сэтгэл татах хүч байдаг юм. Багийн явдаа 12 жил сулаа. Ингээд 12 дахь жилийн сэтгэл ямар байна? Аа, суулаа тасгаад ойлмаар байна. Ойлол өйсөн шиг ойлнаа. Ойлхгүй. Тийм үү. Энэ цэцэг ямар ч таа цэцэг вэ? Хинээс авсан бай. Эсвэл хүнд өгч юм уу? Эцэг үүцэг над дээр сая ирлээ. Өө, ашгүй ашгүй. Услаараа заяа. За, манай Амглан бат найз маань аа үсгэр хэлсэн болохоор хамгийн ихэнд гарлаа. За, сэтгэл ямар байна? Сэтгэл үнхээр гоё байна уу? Одоо 12 жилийн үе хөдөлмөр одоо ингэж гарч ирж байна. Сайхан байна. Ваа, үнэхээр сайхан байна. Үнэхээр шинэ. Чи зург үнэхээр гоё зург байна. Амдэрлэн гараа мэт. За, том удахгүй хүндэтгэлийн өрөөнд орч. Эхлэхийг авах болно. За, ингэ дараас нь орё ла. За, манай анги нэрд гараагүй рэпер Аюш. Ураг хоцго үйл ажиллагаа өргөлжилсээр байна. Янц бүрийн патер гэнэ. Кадрот, янц бүрийн кадр, янц бүрийн позор авахулж байна. За, ингээд дурсам чичээлдээ орцгоё. За, ингээд 2008 оны 9 сарын 1-ээс 1-р ангид хамт сууж амт хичээлээ хийж эхэлсэн хүүхдүүд уулзж байна. Ангийн багш Балжмаа багштай уулзж байна. Сэтгэл ямар вэ? 12 жил өнгөрлөө шүү дээ. Тэгдэж нэг мэдээлэл 12 жил өнгөрлөө. Хүүхдүүдээ нөгөө 5-р ангийн хүүхдүүд шиг санаад байсан чинь нэг мэдээлэл сургуудад төгссөн энэ цаг үед өнөөдөр бол үнэхээр баяртай байна. Ийм хүүхдүүдээ тиймээ амьдралынхаа зам гэгэн байг, эрдэм намд шамтаад, өөрийнх нь насан туршдаа сурчж авах хэрэгтэй. Тэгээд сонголтоо зөв хийгээрэй, зарсан мэрэгчтэй аваарай гэж хүсэж байна. Баярлалаа.
гарч явъя. Нүцхэн толгодын дунд учирч цөөн.